Одоо ямар ч төршлөг гол ярих юм шүү дээ. Орой өдрийн үзэжтэй. Өдөр бүр буюу 7 хоногийн 7 өдөр 18 цаг 30 минутаас 19 цаг 30 минутын хооронд Элсэн суугаар шууд явагддаг энгийн яриа нэвтрүүлэг эхэлж байна. Тэгэхээр манай нэвтрүүлэг Элсэн суугаар гарахаас гадна интер Юнивишны 54-р сууг Sky Media MNB-сээр бас шууд гарч байгаа. Мөн Дархан Эрдэнэт хөвсгөлд ЛХА телевизийн суугаар гарч байгаа. Тэгээд өнөөдрийнхөө зочныг би та бүгдэд танилцуулъя. Өнөөдрийн зочин бол бас их сонирхолтой зочин байгаа. Тэгэхээр буддизм буюу шарын шашныг судлаач Аджагийн Цолмон гэрэл гэж эмэгтэй өнөөдрийн манай зочноор оролцож байна. Араа мэндэргий. Араа мэндэргий. Тэгэхээр одоо уг нь болж өгөл монголчууд бүгдээрээ л шарын шашинтай гэж хэлдэг. Үзэж байгаа зоогт үзэж байгаа ихэнх хүмүүс бол шарын шашинтай. Тэгэхээр болж өгөл үзэгч та бүгдээрээ наашаа суугаараа сувгаа битгий солиороо буддийн тухай, шарын шашны тухай бид аль болох сонирхолтой бас шинжлэх ухааны үндсэлтэй гэж бодож байна. Таны мэдхүн шинжтэй ийм зүйлүүдийг бид ярьнаа гэж ингэж тохирсон юм аа. За тэгэхээр буддизм судлаач гэдэг маань чухам одоо юу судлах вэ? Яг л шарын шашны зан үйлийн талаар судлах уу, юу судлах юм бэ маань? Буддизм судлал гэдэг маань одоо бурхны шашнууч нэг их болсон 6 зүйл хамаагддаг гэдэг шүү дээ. За. Энэ утгаараа бол 6 зүйлийн нэгэнд нь хүн төрөлхтө орж идэг. За. А тэгэхээр чи энэ хүн төрөлхтөн гэдэг утгаараа энэ хүний нийгмийн системийг одоо хамгийн энгийнээр тайлбарлах, зөвхөн хүн дээр тайлбарлахад хүний нийгмийн систем яаж хамгийн зөв зүйтэй зохион байгуулах вэ? Юунаас олж гажиудад гин? Гажиудсан цагт нь яаж засалруулдаг юм гэдэг юмыг одоо судалж яадаг. Тийм яаж засах уу гэдэг тэр арга техникийг бодож боловсруулж яадаг. Тийм шинжлэх ухааны технологид мэрэгжсэн энэ мэрэгжил юм а гэж би бол хэлэх гээд байгаа хэрэг. Буддист их болсон 6 зүйл. За нэг нь хүн гэлээ. За. Нөгөө тав нь юу вэ тийм гээд? За доор 3 зайгээ 5 бэр дадгуус. Доор 3 зая. Тэр нь одоо юу аах вэ? 5 бэр дадгуус. 5 бэрд алдгуус. За. Тэгээд хүн, асар, тэнгэр. Асар гэдэг маань юу аах вэ? Асар гэдэг нь дээр тэмцэлдэж байдаг бас нэг тэнгэрийн төрөл гэдэг гэж. Дээр үүж байдаг. Тэнгэр гэдэг нь бас итерхий их амгалан гэдэлсэн байж байдаг. Аа тэгээд хүн төрөлхт нь болохоор зэрэг одоо энэ асуудал одоо ингээ хүн төрөлхтөнд тулгарчлаа шүү дээ, тэ? За. За энийг яаж гарах вэ гэвэл одоо энэ тархилгоогоо ажиллуулж байсаар байжгаад энэ бурхан болно гэдэг тэр ахуй хүч чадлыг хүн оюун ухаанч ямар агуу үлээ, тэ? Энэ ухааныг олж чаддгаараа ялангуяа замбуулынгийн хүн бол энэ тэнгэр асаргасаа илүү гэж бас нөгөө талаар үзт юм лээ. 90 оноос өмнө за Монголд нэг учиргүй хүмүүс болгон ганд нь л очиод л мөрөгдөх тийм боломж байгаагүй. За учиргүй нэг хорцсон гэх нь чаашаа ин гэхдээ л нэг очидгүй байсан үе. 90 оноос өмнө хорцсон байсан баг тий. Уу гэхдээ л одоо миний сонссноор улаан номертой тэр үеийн нөө дарга нарын тэргүүд зарим үед гантан дээр байж ирсний би өөрөө нүдээр харж ирсэн. А за. А 90 оноос хойш одоо бараг л арай хүн болгон буй болдоо гэдэг шиг арай хүн болгон лам болчихгүй болоод ийдэг. Үнэхээр 90 оноос хойш Монгол улсад шарын шашин буюу буддизм хөгжиж байгаа юм бол Монголын ард түмний амьдрал ягаад огцом сайн дээшлэхгүй, хитгэх хүний амьдрал дээшлээд нийтээрээ хэцүү болчих ба. Тий. Тэгэхээр энэ төрийн одоо энэ төрийг 76 гишүүнээр тооцож байна тий. Тэгэхээр зэргийн төрийн тэргүүнүүд маань ихэнх нь 90 гаруй хувийн өөртөө буддист гэж байгаа. За. За тэгээ ард түмэн маань өөртөө 70-80 хүн буддист гэж статистик байна тий. Тэгэхээр зэрэг үнэхээр бол 90 оноос хойш бурхан шашин хөгжсөн байна тий. За. А тэгээд уламжлалт шашнаас эргэгээд их юм сайхан болчихно гэж бодож ясан чинь уул нь одоо дор ажил ёстой сэргэх ёстой их бага ямар нэг хэмжээгээр тий. За. Гэтэл улам дордоод байдаг. Өдрөөс өдөр дордоод байдаг. Улам аимшигтай юм хэрэг гараад байдаг. Тэгэхээр ч н одоо асуудал үүсэх юм байгаа сте. Яагаад энэ шашнаас үтсээр энэ байдал биш болов? Одоо эн төрийнхэн чинь бол 25 орчлуулад 25 жил болсон. Тэгэхэд энэ ард түмнийг амархан хугацаанд босгох боломж байсаа. Гэтэл өлгөөр хөвтүүлчлээ. Тэгэхээр зэрэг ямар ч байсан уурлахын нь бол анхны ухамсарын зүйл ээ. Хин энэ уурлах. Төр нь ард түмнээс. Уу ямар ч байсан төр нь бол ард түмнээс уурлах гэж байгаа юм гээд нөгөө Монгол толготны явцын нэвтрүүлэг уг нь хийгдсэн. Аа. Тий. Тэгээд нөгөө баяр цаг төрөлсөхэд нэрээр одоо уурлах гэх мэтлээ. Аа. За анхны зочин залгаад эхэллээ.
За та шууд утсаар холбогдлоо, асуултаа 2 минутын хугацаанд. Сайн байна уу? Аа, сайн байна. Би энэ бодлын шашны тухай яг энэ судлаач ажиллаа. Бодлын шашны талаар яриад байгаа мó эсвэл ардмын талаар яриад байгаа мó? Бодлын шашнаа ерөнхийдөө тайлбарлах гэж сая сэтгэлч асуултад хариулж яана л да. Аа, за. Би нэг хэрэггүй юм асуух ёо, яг энэтэй холбоотой. Ардмын гадаа болох нь бодлын шашинд гадаа орж ирчээд энэ хаа банк нэг хажуу аваргаар одоо нэг ардчилсан нам, ардын намын хийсэн нэг сугалаа юу лээ? Хувьцааны талаар би нэг юм хэлчихв. Тэр хувьцааны талаар одоо энэ ардмын басаад гадуурчаа одоо өдөр шөнөгүй найр хасаад байж гинэ. Тэгээ энэ тал дээр хариулт өгөх боломж байгаа болоо. За тэгэхээр би хариулъя да. Одоо өнөөдрийн нэвтрүүлэг маань зочин маань бүтээн шашны талаар ярих, буддизм судлалын талаар ярих гэсэн болохоор бид бас нэвтрүүлгийнхаа сэдвээс хазаамааргүй байна. Та манай зочны ярилцах зүйлтэй холбоотой зүйл явуул асуугаарай гэж хэлсэн. Би энийг асуух гэж байна. За уучлаарай. За баярлалаа. Нэг төр дуу нэг. За тэгэхээр хоёлын яриагаа үргэлжлүүлье л да. Тийм, тэгэд одоо энэ бурхны шашин хөгжөөд сэргээд яснаар юм бол ёсөө сэргэх ёстой байтал дордхлоорсон зэрэг асуудал үүсээд яагаад нэг бол энэ одоо энэ ард түмчин төрчин өрөө 100% бараг буддист гэсээр нэ ард түмний хэтгэлийг дээд зэрэгээр алдчихлаа, 100% алдчихлаа. За. А ард түмний туйлдан тулах гомдоочлоо тий. Тэгтэл энэ буддист юу 10 цагаан буйн ном нүгэл номлдгаар юм бол эднэр бол уг нь хамгийн том буйныг хийж явах ёстой байтал ард түм тодлчулгаа цагаан цоллуулаад энэ сэх орноо юм болгочлоо гэдэг дээр энэ дэр буддизмыг холбож яриад байж тээ. Хэрвээ буддизм буруу эсвэл буддизмд нь буруу байгаа юм уу? Эсвэл тэр номлож байгаа номлогчт нь буруу номлоод байна уу те? Эсвэл шүтэж байгаа ард түм нь буруу шүтээд байна уу те? Номынхаа багшиг яадаг нь. Энэ асуудлыг нэг тийшин цэгцэлж өгч манай улсын хөгжлийн цаашдын чиглэл зөв болон сайн сайхны чиглэл рүү хүрнэ гэдэг үүднээс энийг ам би бол маш чухал гэж үзээд энэ талаар ярив тий. Буруу бол одоо тэр ингээд ийм нас ууж ингэж буруудсан юм а тий. Тэгээ ингэж зөв болох юм а гэдэг юм а хэлээд уушлаарэ гэдэг бол уушлаарэ хэлээд тэгээд яах юм бол илүү тэр нөгөө нэг өгсөж байгаа тэр ёс зүй гэдэг юм чинь амхан сэргэнэ гэдэг байгаа штэ тэр ёс зүй нэвтрүүлгээр ард түмэн тойлдоо хүртэл гомцсон гээлээ. Та ихтэлтэй байгаа юм. Үнэхээр хүмүүс бүгд гомцсон энэ төр засагт. Би ихтэлтэй байгаа. Яг гэдэг бол тэгэж их гомцсон усуд уучлах болоо яадаг бол тэгэхээр би ёс зүй нэвтрүүлэг дээрээс нэлээ юм хийж ирсэн. Энэ уушлаарэ гэдэг үг бол тухайн үед бол ялагдал авчрах уу? Ялагдал мөн үү гэж шинэ ануужи асууж байгаад энэ бол ялагдал биш ээ, харин ч ялалт авчрах юм а гэдэг. Хинт нь ард түмэнд нь нөгөө биш, нөгөө уушлаарэ гэж гоож байгаа юмд. Хүний юм бол энэ ч нөгөө нэг ёс зүй гэдэг юм биеэр харуулх нь шүү дээ. Хэрвээ одоо ард түмэнд энэ шашин 26 жил хөгжөхөд уул нь 10 цагаан буйнд л ирээд ариун сайхан улс орн маань амглан инт болох ёстой байлаа шүү дээ. Буйны намснаар яг байдаг бол тий. Ард түмэн маань гандандаа шавдгаараа шавллаа. Эчнээ их шавж яана. Зам нар буйны хөдлийн номлогч зам нар маань үржиж гэн тий. А гэтэл ийм ёс зүй надад байхлаар зэрэг тэрэн дээр энэ юунаас олж яаг гэдгийг бүгдээрээ тойрч хэлцэг буруу зүй яг энэ дээрээс олох одоо техгүй бол оройтх. Яагаад энэ чухал юм бэ гэдгийг би бас хэлмээр байна. Одоо жишээ нь юу гэж нүүжлэх гэдэг бол нэг сайхан үг. За автобусанд хүний хөл дээр гişчээд та уучлаарай өршөөгөрэйг бол айгүй сайхан асуудал. За нэг найзаасаа мөнгө зээлчээд хугацаанд нь өгч чадахгүй буцаад өгтөө ёстой өвгүй юм бол уучлаарай миний буруу байлаа юу гэдгийг одоо тэгээд уучлалгуух бас сайхан хэрэгээ. Уу ард түмнийхөө амьдралыг 26 жил дөрөлтүүлчаад энэ дөрөлтлөө бол мас бас олон хүн бурхан болсон байх гэж бодож байна би. Архинд оруулаад тэгээ өвөлөл одоо 32 мөсөн хүний тухайгээд нэг хэдэн жилийн өмнө гарч ирсэн хортой архивал. Тэгээ тэр хүмүүсийн өмнө уучлаарай гэдэг ар гэрийнхэн тэлэнгууд л ар гэрийнхэн зүгээр өршөөх юм эсвэл тэр нөхдүүдэд хариуцлага тооцох ёстой. Бурхны сургаалд юуж үздгийг. Тий, уг нь бол хариуцлагыг бол одоо төрийн ямар ч томчууд байдаг бай тээ. Алин ч мэрэгжлийн хяналт ороод ажлынхаа үр хариуцлагынхаа дагуу ажиллаж өгөө юу гэж хариуцлага тооцдог. Хамгийн хариуцлага тооцдгоо салбар ч нь л одоо юу болоод байгаа байхгүй юу? Шашны салбар болоод байгаа байхгүй юу?
Тэгэхээр энийг хариуцлага тавьж болдго юм уу? Энийг шалгаж болдго юм уу? Энэ асуудлыг бас ингээд нийт дэлгэ тавья л да тий. Хамгийн гол зам нараас асууя тий. Зам нар юу хариуцдаг юм? Ямар хариуцлага ард түмнийхөө өмнө хүлээсэн байх хэвчтэй. Одоо чи та хэллээ. Ингээд хүн энэ сая энэ 25 жилийн дараачлаас болоод ингэж хүн ард түмэн маань ингэж дөрөйтсөн байхад энд одоо хариуцлага хэн дээр ирэх юм ер нь гэд. Тэгэхээр зэрэг энэ дээр одоо жишээлбэл зам нар одоо яг энэ ард түмний өмнө ямар үүрэг хариуцчихэд гэдэг юм байна. За дараагийн зочин залгаа дээр А та шууд утсаар холбогдлоо асуултаа тавьж болноо. За баярлалаа. Өдрийн мэнд хүргэе. Өдрийн мэнд хүргэе. За тэгээ би ингээд юм асуухаар зарим энэ оролцогч гэдэг юм уу хүмүүс ингээд юм яриахаар ингээд асуусан юмас өөр юм яриад бүр зарим бүр одоо зөвсөн байх юм алаарсан байх юм бүр шар өөр юм яриадчдаг тохиолдол бас ийм шүү. Үний асуултаас өөр юм яриад хатуур явчихдаг. За тэгээ би нэг юм хэлмээр байна. Бол 2 минут өгч байгаа. Тэгэхээр энэ юу байлтай Жингис хааны үед Монгол улс нэг буу төв байсан нэгч буддын зам байгаагүй. Ганцхан буут нэгч буддын зам байгаагүй. А буддын шашин Жингис хааны тэр их Монгол улсыг буудан дараах 6 жилийн дараа хэлбэрж ирсэн. А гэхдээ энэ шарийн шашныг оруулж ирсэн Монголд оруулж ирсэн шалтгаан нэрээсээ Монгол их Монгол улсыг өхөөх тийм зорилготой байсан. А Монголын хааныг бол далаа хаан гэдэг байсан. Өөртөө өгсөн цол байхгүй юу? Түүнээс замыг далаа хаан гэж байдггүй. Ийм учиртай. Тэгээ үндсэндээ бол 700 жил Монголын төрийг мөхөх гэж орж ирсэн энэ шашин. За тэгээ тэр манжин үед жишээ нь одоо тэр шашин чинь одоо бүр хүний эхтэй хүний үс тавьчихэд эмхтэй хүн болгоод сууж шээгээд одоо тэгэл авгаа авч болохгүйгээд ингээд үржлийн тассаар гээд ингээд цааш яривал маш олон юм байна. Яруусо хот зорилгонууд энэ Монголын төрийг устгах юм зорилготой орж ирсэн. Тэгэхдээ өнөөдрийн үүрэг нь бас арай өөр өөр байдлаар зүгээр нэг өөр өөр үүрэгтэй хөөгчд одоо жишээ нэг үений ажиллахад энэ зам нар гээд авчирдаг л да зүгээр тэр талаас нь хадуурж болохгүй байх. Зүгээр яг үндсэн зорилго нь бол энэ байна. Зааж гараа маш чухал юм яриад дуусгах гэдэг. Тэгээд энэ ийм учиртай байна. Тэгээд би тэр үнсэн шүү дээ. Шарын шашны 700 жил болоход одоо зам нар байж идэг. А тэгэхэд Бөөг үсгээ дээрээсээ хинч төрийн 700 жил шарийн шашны төрөөс тэмцсэн байхгүй юу? Миний үсгийн төр, анжийн төр гэдэг. За уучлаарай бол сонсоод л амираа нэгтэй би шудраг байхын тулд 2 минут болоод таслахаас өөр гарахгүй. Уг нь миний яг асуух гэсэн зүйлийг сая хүн асуучлаа. Үнэхээр монголчууд тэр Чингис хааны үед хөхтөнгөртэй залбирдаг тийм байсан. Шарийн шашинд орсноос хойш монгол өөдлөөгөө гэж хэлдэг маш олон хүн бий. Одоо юу байдгийг шарын шашинд орсноос монгол хүн одоо нөгөө ямар гуталтай эйтэн гуталтай болсон одоо тэгээд тэр гуталтай чинь Чингис хааны үеийнхтэй адилхан шиг тэгээд сүнгнээ давхиад гүгээд ич чадахгүй за нодрогон дээлтэй болсон гал ингээл маш олон зүйл вийлдэ та энэ юу гэж хариулах вэ сая хүний хэлсэн. За тэгэхээр зэрэг Монголын хаад болвол суу бэлэгтэй агуу байсан гэдэг юм бол яг хэлжлээ шүү дээ. Тэр суу бэлэгтэй агуу хаад маань бол мэдээж тэрийг ямар нэгэн хэн нэгэн Монголыг мөхөе гэсэн зорилгоор янгуут тэрэ тэрэнд нь их автаад тэгээд нэх улсаа мөхөөштгэн юу бол энэ төр бол логик алдагдчих гоё. А хоёрдугаарт одоо ард түмэн маань яхахгүй бурхны шашны шүтээд байгаа энэ ард түмэн маань бас л тэнгээсээ болов уу гэдэг дээр бас энэ төр бас логик юу бол тэ а миний хамгийн гол хэлсэн юм бурхны шашин маань нийгмийг зөв зохион байгуулдаг юунаас олж байгаа гэдгийг гацсан тохиолдолд нь яаж засхийн гэдэг шинжлэх ухааныг боловсруулж идэг шинжлэх ухаан гэж штэ а энэ утгаараа монголчууд 700 жилийн турш бид бурхан болно гэж сурч иж бурхан гэдэг маань мэрэгжил хүний нийгэм хизээ яаж дараах уу тэр цагт нь яаж аврах уу гэдгийг боловсруулж идэг энэ шинжлэх ухаан гэдэг үгнээс нь ярих гэдэг а тэгэд би энэ хүний асуултанд дахиад гүйцээч Тэгвэл 800 жилийн дараа Тэнгэрээс Чингисийн түмэн төмөр морин зэрэг бүрдэл дэлхийг эмэл ингэсэнтэй авах цагт нь дэлхийг тохинолно гэсэн юунд 800 жилийн турш монголчууд итгээд одоо энэ үнийг жавхлан яриад ингэ явж байгаа шүү дээ тий. Ганц жавхлан ярьсангөө тэр 90 цагийн дуучин жавхлан гэлж байгаа. Дуучин жавхлаа. Баярхуу 90 цагийн дуудлага нэвтрүүлэх 2010 оноос хойш мөнх Тэнгэрт монголчууд хүн төрөлхтнийг аврах цаг нэрлэлээ гэж нэвтрүүлэх хийсэн. За тэгэхээр эднийг эднэр бон олон хүмүүс хийрхэлгээ
гээд энэ хүмүүсээ уг нь бол манайхан дагаад ормоор байтал энэ төр мань хүчээ авч чадахгүй нэлээ олон жил болчихлоор зэрэг би ингэж тайлбарлах гэдэг байхгүй юу. Энэ чинь цаана бид нар 800 жилийн дараа тэнгэрээс бууна гэдэг нь ямар учиртай юм. Яа хүн хүний нийгэм юунаас болж дараад идгийг яаж засах вэ гэдэг ухааныг нөгөө монголчууд чинь 800 жилийн турш боловсруулж хийжээ тий. За тэгээ бурхан гэдэг мэрэгчлийг 1920-р зууны эхэнд эзэмшчлээ. За энэ мэрэгчлээ эзэмшсэн юм чинь ажлын хэрэгтэй болно да. Тэр ажлын талбар нь хэзээ байх вэ гэхлээр зэрэг одоо энэ цаг гэдэг ирээдүйн гол нь монголчууд хэлчихсэн байхгүй юу? Энэ ирээдүй цаг дээр шинжлэх ухааныг боловсруулж яжээ тэр буддист монголчууд чинь гэдгийг л би хэлж энэ дээр тайлбар өгөх гэдэг юм байна. 800 жилийн дараа тийм тэнгэрээс тийм одоо морь цэрэг бууж ирнэ гэдэг энийг хин хаан хэлээд ямар юм дээр батлах вэ? Харин хин хаан хэлээд ямар юм дээр батлах вэ гэдгийг л би одоо жишээлбэл тэр юугаар батлах гэдэг нь л одоо чинь бурхан шашны утгын дөрвөн дээрээс барьж байгаа батлах гэдэг байгаа байхгүй юу? Жишээлбэл одоо хүний нийгэм юунаас болж одоо энэ дөрвөн үнэн гэдэг маань бүгдээр ер нь бурхан багц янаас гарч ирээд хамгийн анх намсын сургаал гэдэг юм. Энэ утгаараа бол энэ бол хаанч хүлийн зөвшөөрөгдөхэд л тэ. За би дараагийн зочныг авлаа. Та 2 минутанд багтаагаад асуултаа тавьж болно. Таны баярлалаа. Хүлээж байна. За тийм. Өөр юм байж та. Бодтын шашин гэдэг чинь бол өөгийн шашин бодтын шашин гэх чинь нэг юмний хоёр тал байхгүй юу? Одоо нэгсэнд арга бичих хоёр шиг. Тийм. Бидний хайсныг нэг салшгүй болтой. А тэгэхээр мага өөгийн шашин шигдэж байгаа. Өөгийн шашин бол яг өрөөсгөл тал руугаа, оюунлык тал руугаа биш, өрөөсгөл тал руугаа байсан. Одоо их тайчин одоо мөн ч гэдэг юм уу тийм юм байсан. Тэгээд бодтын шашин орж ирсээр яг хөөр хоёр тал нь одоо тэгшсэн гэсэн үг байхгүй юу? Тэгвэл яг тэр майжуу тэрийг тэр нэгтэй хүний мутар мутар гэдэг ингээд тэр бол бодлогоос байсан л да. Тэгвэл одоо бол тийм байхгүй. А 800 жилийн дараа бууж ирнэ гэдэг үгээр шалтгаан бол одоо дэлхийн ертөнцийн их цэвэрлэгээ болох гэсэн хэрэг юм. Юу бол зөвөр яг хөө тэнд ямар нэгэн сайн цагийг бэлгэсэн атал уулахтаар юу л баг. Тэгэхээр буддизм гэдэг бол нийт үндсэндээ 5 ухааны хэрэгцээ маш том оюун ухааны асар гэж хэлдэг юм байна шүү дээ. Тэрийг одоо сая таяа холбогдсон зэрэг батал гэдэг юм байна. Тэгээд одоо өндөр богцыг уурах муурах чигээр энэ бүх Монголын дайснуудын л үгийг хэлдэг юм гом байгаа. Тэгээд тэр үний үгийг бол тоохгүй. А буддийн шашин, бөөгийн шашин гэдэг чинь ерөөсөө нэг алтан ургийнхан гэдэг чинь тэнгэрийн тэнгис хөлтэй байж бол буддийн шашин дэргэд орсон ялгаа авахгүй нүү хувраа гэдэг чинь байхгүй. Тэгэхээр энэ хоёр чинь нийлж ийж нэг шашны хоёр тал гэсэн үг. Тэгэхээр тэрэн дээр ямар нэг маргаан үүмэм гаргадаг шаардлага байхгүй. За тийм мохог батлах мутчиг ийм асуудал шийдэх гэм байгаа учраас монголчууд бол буддийн шашин аад үзчихсэн тийм бүх байхгүй. За баярлаа. Уг нь одоо саяны үеийн хилдгээр л одоо ёстой нэг тэнгэрээс дөрвөн бууж ирдгийн тэр бурхан шашных нь усгүй ярил энэ саарл ортод байгаа дээрэмчдгийг арц намд байгаа дээрэмчдгийг тийм үгүй яг би өөрөө хэлж байгаа юм шүү дээрэмчд гэдэг чинь Баттул өөрөө хэлсэн шүү саар арц намд фракц охгой бүүн дээрэмчтэй байгаа. Тэгээ энэ лоурчдыг нэг нэрэгчүүл сайхал байна. Гэтэ хоёулаа тэрийг ярихынхаа үнийг жоохон түүх хараадах онолтой. Энэ Буддагийн тухай Википеди дээр ингэж бичсэн байна л да. Гаутама Будда гэдэг нэртэй юм байна. Гаутама Будда гэдэг нь санскритаар буюу Сэр Дарма Гаутама гэдэг энэ эртний энэтхэгийн шашны багш ба бурхны шашныг үнэлэгч байсан. Буддын шашинтнууд нь түүнийг манай үеийн дээд Будда гэж үздэг гэж байна. Ихэнх түүхчид бол одоо түүнийг амьдралыг манай эртний өмнөх 536-аас 483 оны хооронд байсан гэж үздэг. Яг түүний төрсөн нас барсан он тодорхой босаа гэдэг нь Буддагийн тухай бол сонирхолтой зүйл байдаг. Тэгэхээр одоогийнхоос өөрөөр хэлбэл өнөөдөр чинь 2016 он гэдэг чинь манай эртний өмнөх 536-аас 483 гэдэг чинь бараг манай одоогийнхоос 2500 жилийн өмнө тэр Будда гэдэг хүн байсан юм байна. Энэ одоо түүх төв юм уу? Тэр түрүүн өөрөө хэллээ. За энэ бол шинжлэх ухаан нийгмийн яаж авч явдаг энэ талаар одоо судалдаг хүний амьдралыг сайхан болгох гэдэг. Өнөөдөр тэгвэл одоо дэлхийн Буддагийн одоо гал голомч гэдэг юм уу төв нь болчоод байгаа төвдүүд одоо дэлхийн хамгийн ядуу буураа дороо соёлгүй байдалтай амьдарч штеп. Нөө далайн лав нь хөвгдөд энтгэхт гарцсан хятадыг хүлэн зөвшөөрөхгүй төвдүүд үйний яаж ойлгох вэ тэгвэл төвдөхөөс энд бид нар монгол ярьж байна те монголчууд тэр агуу хүчрэх байх үедээ
энэ нэг одоо илүү үчрэг бурхан болъё гэдэг энэ мэрэгжлийг сонгоё. Яагаад гэвэл тэр үе чинь нөгөө нэг Марко Поло байж штэ. За. Тэр чинь одоо энд бол дэлхийн ирээдүй хэлж чинь бүх шашнуудыг авчраад яаж юм гэж цаад болж хэлээ. Тэгсэн чинь нөгөөд бол юу яагаагүй штэ. Үнэмшиж чадаагүй тэгээд нөгөө нэг 70 удалч нэрээр цолдогдсон тий. Тэгэхээр чин зэрэг манай монголчууд тэр ирээдүйд 800 жилийн дараа юунаас болж дэлхий итгэж эмээл ингэж сэнтэ авч тийм дараа төрөх үү? Тэр цагт нь бид нар яаж ирэх үү гэдгийг тэр буддын тэр онолоор яаж ясан байж болох гэдэг байхгүй. Яг гэвэл тэр үе чинь Хувилан хааны багш нь Пагулан байсан тэр утгаараа бурхны шашны онолоор хилцэж байсан байхад тэнд ямар шинжлэх ухаан байсан бэ гэдгийг вэ гэдэг дээр би өгнө. Хутагтын дөрвөний сургаалаар тайлбар өгмөр байгаа. За би хамгийн гол нь ярих гэж юм аяарсан шүү дээ. Найруулагчаа нөгөө үзүүлэх зурга видеого нэг үзүүлээрэ найруулагчаа. За тэр утгал нэг юуны за нэг үзэгчийг авлаа та 2 минутанд багтаад яриага асуултаа тавихгүй таныг сонсож байна. Би энэ нөгөө нэг энэ буддын шашинч байгаа аюул зөө усалт шиш штеп. Хоронтой хавсар юу шин явдаг лам явдаг штеп. А буддтай газрын нохот хавалдаг гэж монгол хэлд үгтэй штеп. Би бол буугийн шишсэг маш зөв сайхан шашин гэж боддог. Тэгэл зөв энэ буугийн энэ шарын шашин болол а юу штэ олонтой газар л одоо хамаг мөм уух юм дагал лам л явчихдаг ч тийм би үнэхээр л бүгд хэвчээ сайн бол гэдэг олонтой юм хайх яг хөтөг хэлж фух байх тань цаашаа өгөл олонтой газар явсан үг тийм л хм миний хаалт юм байх энэ шарын шишний маш сайхан зөв шишин гэж боддог зөв уралтай шишин гэж боддог штэ байл Тийм учраас бид нар энэ бурхны шашин нэгэнтэл энэ ард түмний чинь дээлхэн нь бурхны шашныг шүтээд үнэхээр л тэр ламаан шүтээд ирж байгаагаас хойш те ард түмний амьдрал ингэж тороотад байгаагаас хойш бид нар буруу шүтээд энэний цаана юу вэ нү те лам буруу номлоод байна уу бид нар тэгвэл хаана алдв энэ дээр бид нар одоо хариуцлагатай хандах болсон гэдгийг л хамгийн гол энэ бидний хамгийн гол ярих сэдвээ өнөөдөр Яагаад тэгэхээр зэрэг эн чинь бидний оюуны дарахлаа гэж байгаа байхгүй. Яагаад тэгэхээр зэрэг энэ улс орон чинь оюун санаагаараа нэгдэн нягтарч үж энэ улс орон чинь хөчрөх болно. Оюун санааны нэгдэл нягтарч байж тэр цагт соёл, тэр цагт хөгжил боловсрал, жинхэнэ хөгжил гэдэг юм чинь тэр цагт яригдана гэдэг байхгүй. Одоо хөгжиж ийн мөхөж ийн үү гэж асуухад бол мөхөж ийн гэдэг чинь шинжлэх ухаанаар батлагдсан зүйл шүү дээ. Хүн төрөлхтөн мөхөл рүүгээ яваад байна. Ямар ч хяналтгүйгээр явж гэнэ гэж штэ. Энэ хяналтгүй байдалд ийм мөхөл рүү ирэх юм их тэр үед харин тэр Монголын агуугаад яаж тооцоолоод тэр тэнгэрээс буун гэдэг тэр ямар хүч ямар хамбай өөрөөр хэлбэл бид нар бурхны шашныгаа агуул гэж энд үнэхээр л агуу юм байгаа намайг аврамл гэж үздэг байгаа шүү дээ. Яг юунаас яаж аврахын тэр ганданд ямар ном уншигдэх юм гэдэг юм гарууга анхаараа чи. Тэгвэл энд чинь ийм уншигдэх юм аа одоо ингэж бид нар эндээ ингэж хандмаар байна гэдгээр л би одоо тайлбарлах гэдэг. Энэ хугацаанд амжих юм байл та. Ягаад гэвэл энэ маань өөрөө асуулт хариулт ингэж орж ирээд би бол юугаас ярьж амжих юм байл та. Би 86-аас 88 онд энэ Монгол анх удаа би болж ирсэн тэр их сургуулийн дэргэдэх англи хэлний хороонд сургууль үлэг курсгээ тэнд явж ирсэн. Тэгэхэд Чой замд самбтай хамт хоёлаа битээр 2 жил англи хэл сурсан л да. Тэгээд Чой замд самбаас тухайн үед ч гэсэн би бол маш их зүйл энэ бурхан шашны талаар асууж лавлдаг байсан. Би одоо хүртэл орхон шашин гэдэг юмыг одоо христийн шашин гэх үү, лалын шашин юм уу, шарын шашин гэв нү би 100% итгэж мэдэхгүй. Гэхдээ би өөрөө нарийн юм мэдэхгүй болохоор тэрийг үгүйсгэдэггүй. Тийм. Үнэхээр бурхан шашин гэж байдаг юм бол. Уу яагаад огт гим зэнгүү 2 3 та 4 5 настай байдаг юм сургуулийн 7 настай хөхд сургуулийнхаа гадаа машин даригдаад өнгөрчөөд юм. Тэр ч одоо нүгэл хийсэн хүн л бурхан шашны нэг үзлээр бол нүгэл хийсэн хүн бол одоо там руу явна гэдэг. Тэр ямар ч нүгэл хийгээгүй 7 8 настай охид машинтай хариулчихсан. Нүгэл гэснээр энэ урд насны янз бүрийн үйл өөр эднэргээ юм тайлбарлагдах тохиол. Нүгэл гэснээр та ер нь нүглийг яг нүглийг төвчих ёстой гэж манай ард хүмүүс яриаддаг. Буйныг хийх ёстой гэдэг. Яг нүгэл буйнаа яг юу гэж ялгаж солигддаг юм бол. Гэхдээ яг оо хүнд муу юм битэл хийх гэж. Ерөөсөө муу юм а яг юу гэж үздэг хөгдөг дээр чинь. За жишээ нь одоо юу гэдэг одоо бүх шашин дээр тэгдэг. Бич бас оюутан багта тэр Кораны Германд дээр зүгээр уншиж сонирхож үзлээ. Библийг ч уншиж үзчихсэн л да.
Тэгээ нүгэл битээ гэдэг бол бүхэл шашнууд хэлдэг одоо тэгээ хүний юм битээ уулгаа гэдэг бол наад захаас ахуулаад худал битээр хүн битээ алж гэдэг юм амьтныг алж болохгүй тийм ээ гэл байд тэгэл ойлгож байгаа. Аа тэгэхээр зэрэг бурхны шашинд бол нүгэл гэдэг маань 10 ар нүгэл гэдэг маань нэгдүгээр буруу үзэл гэж яВДг байхна. Энэ буруу үзэл байсан цагт тэр нөгөө нэг хорон санаа хомголц хомхоос төр нөгөө шунал энэ юм чинь хэрүүл худал энэ бүх юм чинь үлддэг. А буруу үзэл юу юм бэ? Эний ган гол нь бид нар мэд хэрэгтэй байна. А зөв үзэл гэдэг 16 буйны зөв үзлээр эхэлдэг. А тэгэд зөв үзэл гэдэг маань юу юм бэ? Эний ган бид нар мэдээд ингэсэн цаг сая нөгөө нэг бурхны шашнаш үтцээрнэ. Нүгэл буйнаа хийгээд байна гэдээ яваад байгаа хэрнэ. Нүгэл аривдаад байна шүү дээ. Тэгэхээр чи бид нар буйны нүглээ тайлж ялгаж салгаж мэдэхгүй байж тээ. Энэ юм аа бид нар тодруулж энэ дээр ярилцж байгаа бурхны шашнаа зөв замд нь оруулъя. Үнэхээр яг харахгүй зүйл байсан бол нүгэл ингэж их харимтад байхгүй шүү дээ. Тэгэхээр энд хаана алдчихв бид нар халдаагаан залруулъя. Энэ дээр бол энэ сэтгүүлч дэвл мэдээллийн хамаа одоо асуух ёстой хүмүүсээс асуугаад энэ сэдвийг л одоо хүндэр хамгийн олны юуны цал хүргээсээ тээ. Хүндэр болгох хүргээсээ гэж үсэж байгаа байхгүй. За дараагийн зочныг авлаа. Таныг сонсч байна. Баяр. А таны сонсч байгаа та уцаараа шууд бидэнтэй холбогдлоо ярихгүй юу? Асуултаа тавьж болоо. За явах гэдэг. За та бид ярьж байгаа сонслоо. Энэ бүхний сайхан хаа нэг та хэт хоорондоо маргалдах үед одоо бидтэй зүсэх нь чи ярьж байна. За та асуултаа шууд тавьж болно. Утсаараа зөвхөн бидэнтэй холбоо яригдаараа, утсаараа сонсоод утсаараа яриараа. Зургтынхаа дууг хаачхаад эсвэл зургтнаас бүр холдчиход ярихгүй таныг сонсч байна. Аа сонслоо. Тэгэхээр бидний шалгалт юм аа. Өнөө ертөнцид өдөр хүн байгаагүй өсвөл яг хүн байсан тухай одоо бахан шашин зогтолтоо. А Иесус Христос ер нь аль бо чи юу нэг одоо тэр чинь ягсээ шашны тухай. А тэр шашин дотроос хэнийн яаж зүгт өөртөө тохиолдсон өөртөө одоо амьдралд хов нэвэр оруулж байгааг нь хов нэвэр гэж оюуны хов нэвэр шүү дээ тэрнээс мөнгө олох юм шиг. Өөр хүмүүс одоо хүмүүсийн хувьд таяа асуудалтай байгаа тэр бахан гэдэг нь яа нэг үүхэ энэ хүмүүс өөрөө тэгж хамаагүй байгаа гэж бодсон. Тэр хүмүүс өөрөө тэгж болдгоо. Өөрөөх байгаад энэ зүйлээ хийсэн. Хамрын сэтгэл. Орооноч. Тэгэх зүгээр одоо энэ хүний зөв тасаахаар энэ бүхэн багшийг сургаж өгсөн болов уу гэдэг. Яагаад өөрөөгөө ятарсаа үгүй хэлээ явсан хэд. А тэрээс одоо манайхан зарим хүмүүсээ айл ирэнгүй яасан. Тэр ирэнгүй төрсөн хамаа. Амьдрал гол нь тэрнийг ноосон сургаа. Өөрөөр зөвлөлтэй Монгол гэдэг хүн зинхсэн үеэс өсвөлээ тэр агуу их юу гэдэг үүдийг бүтээсэн нь дараагийн үр нь одоо энэ яс утхууны одоо юм сайхан энерги сэтгэлтэй байдлаасаа. За 2 минут болчлоо. Тийм. Тэгэхээр бурхны тэр агуу сургаал агуу гэж үздсэн дээрээс л бид нар шүтээд энэ гандаа эдэн тэ юу үсээд байна гэхэлэр зэрэг энэ социализм орж ирээд бид социализмаас өмнө энэ ажил мэргэжил янз бүрийн үйлдвэр гар үйлдвэр аж үйлдвэр юуч байсангүй шүү дээ. А тэгэхээр зэрэг энд ямар хөгжил явагдж байсангүй юу соёл боловсрал байсангүй юу гэвэл харин байсан байх нь шүү дээ. Хүний нийгмийг яаж зөв зохион байгуулах вэ? Юунаас олж гажуудгийн тэр цагт яаж засах вэ гэдэг ийм том шинжлэх ухаан байжээ. Энэ рүү тамины анхаарал ханд лач гэдэг л гол нь хэлэх гээд үсэх гээд байна л да. А тэгээд тэр одоо чинь сая нүгэл буян гэж ярьла тий. Буян юу юм бэ? Амханд очоод ном уншилснаар буян гэдэг нь шүү дээ тий. Буян юу юм бэ гэхээр тэр хамгийн ихдээ нэг дүүрт зөв үзэл гэж зөв үзэл байдаг тий. А зөв үзлээс юу гардаг гэхээр зэрэг цаад 16 буян нь гардаг байх нь. Уг нь би энийг ингээ харуулчих гэж бодож ирсэн. Төрөө зургаа өгч чадсангүй. Энэ дөрвөн үнийг энэ дээрээс уулан тодруулаад хэлсэн байгаа. Найруулагчаа нөгөө манай зочны авчирсан үзүүлэх хэмээг харуулаараа бид нэр хараад бас ярих юм байна. Тэгэхээр хамгийн гол нь зөв үзлэг гэдэг нь чачин бин дава агуу үзлэг байхгүй юу? Тэр нь юу вэ гэхээр зэрэг нь хамаг амтныг аварна гэсэн тий. Одоо тэгвэл өнөөдөр хүн төрлөختөн юу дэлхийн эмээлэн гэсэн таа авахсагт монголчууд аварна гэсэн юм а. Өнөөдөр юм байдлаас бид нар аврах хэрэгтэй маяг одоо жишээ нь энэ хин жавхлан эднэрийн тэмцлийн те эднэр маань 16 буйн тийм а гэдэг л гол нэлэх гээд байгаа байхгүй юу. Яагаад гэвэл энэ буйн нүглийнхаа 10
агуу үзэл чинь зөв үзэл юм бол эдгээр дэлхийг аварна гэдэг төлөө. Тэгвэл монголчууд дэлхийг 800 жилийн дараа ийм дөрөлт, ийм уучраас ийм дөрөлт ингэж ирэх цагт нь аварна гэсэн дандаа ирээдүйн цаг дээр хэлсэн байдаг. Энийг Нострадамус тэнд мөн давхар хэлсэн тий. Одоо бид нар энэ 70 жилд энэ социализмд байран тавьж өгдөө энэ төр 70 жилийн настай цагаан морин жилд төрөр гинэ гэсэн тий. 24 онд 8 дугаар богд зан чалахта тууд ажилтны тунул богдоон зална гэсэн тий. Тэгээ хөвтэй хүмүүлгийн жилийг үз. За тэгвэл тууд ажилтны тунул богдоон залснаар залсан нь 9 дугаар богд заларсан тий. А тэгвэл энэ үнийг Нострадамус тэнд 1999 оны 7 дугаар сард аймшигын хаан тэнгэрээс ууж Монголын Чингис хааныг дахин заяалгах юм а гэж хэлсэн байх тий. 1999 шүү дээ. 1999 оны 7 сарын 24 гэж. А бууж ирнэ гэж Нострадамус хэлсэн гэж. Нострадамус хамгийн алдартай Катрин гэж байгаа шүү дээ. Одоо тэгээ тэр үед аймшиг юм болоог болохоор нөгөө нэг дэлхийн судлаачид чинь тэн дээр давхар дахиж ажиллаад байна л да. Энэ орчуулгаан дахиад хянаад үзсэн чинь аймшиг энэ үгний энэ алдаанаас олж аймшиг гэж бид нар буруу орчуулж байжээ тий. Нэгэнт Нострадамусын зөвнөл ирээдүг хэлсэн тий 500 жилийн өмнө он сарын өдрийн зөрүүг таарч байгаа учраас энд ямар учир вэ гэдгийг тэд нар судлаад байна шүү дээ тий. А тэгээд энэр нэг үсхэн элч ирж энэ агуу үндэсний дарахлааг баталгаажуулах энэр нэг үсхэн элч ирэх юм а гэдгийг ингэж буруу орчуул энэ үгнээс болж ингэж буруу орчуулад ингэж алдаатай ойлголтод хүрчээжээ гэд өнөөдөр Монгол судлал өнөөдөр дэлхийд яаж ирсэн юм чинь а энэ дэлхийн хүн төрөлхтний нийгмийн гажууд тогтолцооны гажууд энэ байгалийн сүрэл энэ бүхнээс чинь болоод дэлхийн том эрдэмтэд маань энэ Нострадамус судлал руу илүү анхаарч шті энд бол ачрал бүтлийг өгөөд тий тэгэхээр зэрэг энэ дээр бид нар юу ээж вэ гэдгийг л энэ номынхаа дагуу энэ лам хургуутайгаа нийлээд хард түмэндээ зөв тайлбар өгөх юмсан гэдэг юм ийг л үсэж байгаа байхгүй юу. За энэ гарч байгаа зүйл гэсэн энэ бол юу байхгүй нөгөө нэг 90 цагийн дуудлага нэвтрүүлэг 2010 оноос 13 оны хүртэл хийгдүүя. Мөнх Тэнгэртэн монголчууд хүн төрөлхтнийг аврах цаг нэрлэлтэй гэдэг юм шиг торгоор бид яаж аврах үүдийг гарс гаргалгаа хэлцээд нь шүү дээ. Ямар мохортл хүн төрөлхтэй ирж бид үүнээс яаж аврах вэ тэ? Тэр энэ хүмүүс би бол 10 цагийн буянтан энэ яагаад тэгсэн бэ гэхлээр зэрэг гэдэг энэ онлайн тал. Ямар очихгүй зэрэг вэ? Энэ батлуулгын зэрэг гэж байгаа тэр Симбагийн хажууд тэр Энэ миний хувьд л одоо ингээд энэ юм аа яаж тайлбарлах вэ гэдэг би ч одоо 2009 оноос хойш онлайнд болол ерөөсөн тасралтгүй юм хийж ялла штэ. Э одоо энэ сүүлийн үеийн нийгмийн судлаад явсан гэсэн. Тэгж явахдаа одоо энэ аврах эс нь одоо энэ байна. Тэр 800 тэр одоо жишээлбэл Чингис Эзэн ханыг дахин заяал Чингис ханыг дахин заяалгамаа гэж штэ тий. Тэр нь одоо тэрэн дээр нь одоо жишээлбэл энэ Женко Батлыг энэ гол нь энэ хүмүүсийн хэлсэн үгээр энэ хүмүүсийн хийсэн үйлдэлээр энэ дөрүүдэд амжилуулад тэгээ энэ дээр бид нар энийг зангидаа тий бид нар яг яах вэ гэдгийг энэ цангилгаан дээр бид нар яривал юм их тодорхой болж гарч ирнэ тий энэ хүмүүс зүгээр нэг яриад өнгөрсөн юм биш энэ чинь бол үнэхээр энэ хүн төрөлхтөнд бид нараас хүлээж байгаа энэ хүлээлтийн дагуу гарч ирсэн юм юм а одоо цаана онд нь юм а бид нар юм а гэд үнэхээр ингээ гараад ирэхмээр байдаг гэтэл энийг дэмжиж өг богино дэмжиж өг энэ хүмүүс маань энэ төр чимээгүй байхлаар зэрэг би тас чадахгүй тухай олоо илэрхийлээд байгаа юм. Гэхдээ энэ дээр за Симба ба түүний нөхөд гэж байна. Тэ. Симба. За энэ дээр болохоор за Нострадамусын зураг байна. Женко Батлуугийн зураг байна. Хамгийн дээр нь тэрний дараа Жавхлан. Тэгээд энэ халуун цуст гэдэг энэ Жавхлан ч одоо хамгийн Монголын хүрээгээр хөдөллөө шүү дээ. Одоо дэлхийн ингээс одоо монголчууд бидэг аврах ёстой дэлхийн юм байна гэх тээ. Энэ халуун цуст бат тулгаа гэдэг энэ хөвгт халуун цуст монголчууд гэдэг. Бид нар бол одоо эрэг талын хүмүүс байна. Тэ эрэг талын хүмүүс. Энэ доор нь соривт ба түүний нөхөд гэж байна. Энэ тав хүн яатсан тав хүн үү? Энэ сайн талын хүн эсрэг талын хүн үү? Эсрэг талын хүн нэг атгах санаа энэ атгах санаатай. Тэрнийх нь доктор заа би зургийг үзэгчтэй заа харуулах яг одоо бол энэ дээр хиний зураг байна гэхээр элбэг дорж ирэн хийлгчийн зураг байхыг аа гандан тгчлээ эдийн одоо хамблам хойломчийн зураг байхыг тийм энийг яаж би угаас их юм баабрын зураг бай одоо залуучуудын архи угааж ийн гэж сони хэвлэр бичээд байгаа за баяр цогтын зураг байна энэ сайхан бичлэг сайхан бичлэгийн зураг байна дараа нь хиймсэн байгаа биш Хингэнэ? Ням самбо номлогч. Аа, ном юу нэг номлогч. Шашны гол номлогч л да. Гол нь энэ хүмүүсийн өөрсдийнх нь дуу хоолойг оруулсан байхгүй юу? За, энэ дээр яг энийгээ өөрөст яагаад энэ дээр ингэж хөвгөлтэй зэрэг. Өдөр болохоор эсрэг талын уусан. Эсрэг тал дээр дүр нь гарч ирсэн. Тий, энэ маань өөрө ингээ хүүхэлдэйн киног амжилуулад хажууд нь өөрсдийнх нь тэр яриаг ингээ дүрсээр нь гаргаад аа энэ хүүхэлдэйн киноны орон дууг нь оруулаад тэгээд ингэж яригдсан. Хүүхдүүд бол энэнийг маш ихсэн зүгч. Манай хүүхдүүд бол ялангуяа энэ тэгээ ихэнх нь энэ халуун цус монголчууд энэ дуу хүүхдийн
юм багш тий. Энэ хүмүүс ингэх нэг яаж оруулж ийн энэ сэрсэн сэтгэхүй энэ залуус хүмүүс өнөөдөр би ийм агуу сэтгэлгээгээр хөдөлж яхад энэ нэг бол өнөөгийн боловсролын систем болгож бэлдээд байна гэдгийг нэрэн цагийн дуудлага яриад байгаа байхгүй юу? Гэхдээ наад дээр чинь сөрөг үе одоо эсрэг талын баатарын дүрд нөгөө шарын шашныха тэргүүн чоожомч оруулах гэж би сайн ойлгохгүй. Өөрөө ч буддизм судалж байгаа юм. Тэгээд Монголынхаа буддистүүдийн тэргүүнийг сөрөг талын баатар болгож оруулдаг нь ямар очтой энэ хөвгөлтийн кинонд. Яг өөрөө ч хэлсэн үгээр оруулж байгаа болохоос бол тий. Одоо энэ киногоо үзээд жишээлбэл одоо буруу үзэл гэдэг маань юу вэ гэхлээр зэрэг явц үзэл одоо энэ насны хэргийг бүтээх гэж яддаг аахгүй юу? Энэ насны хэргийг бүтээдэг энэ барууныхан чинь тийм учраас нөгөө нэг манай монголчууд чинь буруу номт ингээд энэ одоо энэ жижиг жижиг мэрэгчл эзэмшэд бид нар 21 оноос хоошид энэ мэрэгчлүүдийг энэ олон талт мэрэгчл яалаа ш. Тэрнээс өмнө бол дандаа бурхан болно гэдэг мэрэгчлэр сурч олоо сурч ирсэн байна. А жишээлбэл та сэтгүүлч те. А тэгвэл энэ барилгын инженер. А та жишээлбэл сэтгүүлч гэдэг барилгын инженер сэтгүүлч энэ янз бүрийн мэрэгжил чинь сайн дан дэдл нь 90 жил болж байгаа шүү дээ 90 жилийн хойг тэмтгэлж байгаа. А тэгээ эднэр чинь яадаг вэ гэхээр зэрэг зөв хоол олж идэх гэж энэ мэрэгжлээ хийсэн ш чинь те. Энэс болоод их орондо барилга орж юм бүтээн ш дээ. Хоол олж идэх гэж Эх орондон гэдэг тэр юм чинь тэр нэг за энэ буруу үзлийг л одоо хорж исэн байна штэ. Үн чанартай эх орондон байна уу? Үн чанартай тэр юундан байна уу? За яг социализмор эх орондон таны хэлж байгааг би ингэж ойлгоно. Одоо энэ олон мэрэгжил хэрэггүй бүгдээрээ сайхан лам болох хэрэгтэй гэж ингэж би ойлгож болох уу? За тэгэхээр зэрэг лам болох гэдэг маань юу гэхээр зэрэг хэн барьлага барих уу? Хэн зам барих уу? Зам барих уу гэж байна тий. Тэгэхээр чи одоо тийм учраас одоо энэ Нострадамусын юу гаргаад байна штэ. Энэ судлаачдын зөвлөлт гаргаад байна. Ингээд хүндрэлтэн гажууд чи яа харахгүй сүрэл рүүгээ ийм мурдстай орлож байна. Тийм учраас одоо чи энэ хүн болов яаж байгаа байхгүй юу? Энэ 99 оны 7 сард ямар хаан ирэх вэ гэдэг дээр юу дахин судалгааж үзээд ийм байсан байна. Тэгсэн чинь бид нар ингэж алдаатай яасан байна. Энэ 99 оны 7 сард ирсэнгүй шүү дээ 99 оны 7 сард. 99 оны би сая тэр зураг харуулдаг дээр байхгүй юу? Одоо уулын би энэ дээр энийгээ ер нь тайлбарлаж маш их юм хэлсэн байгаа. Миний бид нар цагийн маань сайт дээр байгаа. Ялангуяа Facebook дээр юм болов уу? Юу яа? Цаг маань богино байна. Одоо юу шүү дээ? Тийм учраас би сая ямиг хариулж чадахгүй нэ. Таны юм нэвтрүүлэг дуусах 22-р минут байна. Тэгэхээр та бүтэрт ярих. Тийм учраас би ярих юм маш их байгаа учраас хугацаа байгаа учраас нэгдүгээр бид нар цагимэн гэдэг сайт дээр энэ юмудаа тавьсан байгаа. Маш их дүрсвчлэгний эвлүүлэг хийсэн байгаа. Ямар сайт хийнэ? Бид нар цагимэн. Одоо жишээлбэл энэ бид нар цагимэн гэх тээ. Тэгээ одоо жишээлбэл энэ Симба кино шүү дээ тээ. Энийн тайлбар болгож би одоо 100-аар цуврал видео эвлүүлэг хийгээд сайт дээр нь тавьсан байгаа, YouTube тавьсан байгаа. Энэ болохоор одоо буддизмыг сурталчилж байгаа юм гэсэн. Буддизмыг сурталчилж байгаа гэж бид нар өнөөдөр хүн төрлөختн манайх руу хүлээлттэй өнгөдгийг сайн барилга киногоор харууллаа шүү дээ тээ. Бид нар яаж аврах юм бэ гэхлээр зэрэг энэ гац гаргалгаа хэлцээд байгаа хүмүүс аврах юм уу? Энэ намайг ажилтаа болгоод өгч гээд очингууд нь за энэ номыг уншлаач яаж ажилтаа боллоо сайхан болно гэтэл ард түмэн сайхан болж байгаа юм байхгүй муу болоод идэг. Энэ хүмүүс мань аврах юм уу тээ? Тэгэхээр ямар мэдрэгчлээ хүм бэ? Үгүй одоо ямар ч байсан лам биш гэсэн. Би эхлээд тантай анх өнөөдөр уулзахдаа энэ чинь нэг эмгтээчүүдийн сүмчлөө одоо ингээ янз бүрийн юм байдаг тэнд юм юм уншдаг байдаг гэсэн биш лам биш хэлээ. Ямар мэдрэгчлээ хүм? Лам биш гэж би буддизм судлаач. Сургууль төгсөн сургуулиараа мэрэгжил гэдэг бол Оростой Надану гэдэг хотод холбооны инженерийн туслах гэдэг мэрэгжлээр төгсөж байсан. Хэд он төгсөө? 92-нд. 92-нд. А тэгэхээр чи социализмын үед одоо баг тэнч очсон байх нь шүү дээ, тийм ээ? Тий. Тий. Тэнд оюутан байхад энэ дардчлагарлаа, уусгал гарлаа гэсэн юм. Сүүлийн үед хүмүүс бас ингэж ярьж байл да. За энэ христийн шаш их зүгээр юм аа. Очхоор ховц сунар өгөөд ах юм. Бас амьдрал хэцүү бол дэмжид туслаад ах юм аа. Христийн шаш. Гантан дээр очихоор мөнгө л аваад байдгаа гээд та энэ юу гэж тайлбарлах вэ? Тий. Хамгийн гол нь энэ жижиг хажиг асуулт яах вэ тий? Бид нар хамгийн гол нь юу яах гэдэг нь шүү дээ. Буян гэдэг юм аа юу юм бэ гэхлээр зэрэг зөв үзэл гэдэг юм аа. Зөв үзэл чи юу яа гэдэг юм бэ гэхлээр зэрэг би аагу би бурхан болно гэдэг тий. Хамгийг аварна гэдэг энэ үзэл чинь зөв байдаг юм аа. Өнөөдөр энэ бид дэлхийг аврах учиртай хүмүүсээ гээд энэ яриад байгаа улсуудынхаа цаана бид нар ийм учир дэлхийг аврах учиртай юм аа. Ийм хөгжил соёл боловсролыг хөгжүүлсэн юм аа. Гэт энэгаан тайлбарлаж ярих хэсэн гэдэл би миний хувьд их юм хэсэ. Ядаж нэрийг юм
зураг байхгүй. Чингис хааны ч одоо хэд үеийн ачхуу хонтой байсан. Одоо жишээлбэл энд хамгийн гол өнөөдөр дэлхийн сүрэл болорулд байгаагийн учир нь дэлхийн өнөөдөр ийм хямрал мухарлалт ирчээд байна. Ийм сүрэл ирчээд байна. Шалтгаан нь юу нэгдэг шинжлэх ухаанаар тайлбарлаж байгаа хүн энэ. Яагаад гэвэл цаана өнөөдөр би хэлсэн шүү дээ. Хүний нийгмийг яаж зөв зохион байгуулах вэ гэдэг монголчууд 800 жилийн турш боловсруулж ясан бол баруун дээр нийгэм шинжлэх ухаан огт орхигдсон байж байгаа. Сая зайтгэс гэдэг хөдөлгөөн гацгаар судлаад ийм ухраас болж түүний нэг юм энэ гажууд л үүсчихдэг. Тэр гажуудлыг танилцуулаад тэрний шалтгааныг танилцуулж байгаа болор болт. Аа тэгээд энэс яаж гарах вэ гэдэг гарц гаргалгаа хэлцэж байгаа. Өнөөдөр бид нар хүүхдүүдэд ийм боолын боловсрал болгоод байна. Ингэж болохгүй өрдийн энэ хаадын боловсрал болох ёстой гэдэг юм ус ярьж байгаа. Энэ 90 цагийн дуудлагын бол хамгийн гол байр суурь. Эндээс бид нар танил мэдгүй их юм мэдчихвэж тэгээ энэ залуус хүүхдүүд маань энэ дэлхийг аварна гэдэг хөдөлгөөнөөр хөдөлж байна. Аа энүүнийг бүгдээр амт тус тустай юутай оролттой дөрүүд байхгүй юу? Заавал хэн нэгэн давааны байх. За, дараагийн зочныг авчи. А, таныг сонсож байна. Та шууд утсаар холбогдлоо. Та жоохон чан ярихгүй маш муу сонсогдоод байна. За, их муу сонсогдож байна. Би унтсаа унтрахаас өөр аргагүй боллоо. Маш муу сонсогдоод байна. Та жоохон чан ярихгүй юу? Нэг юм байдаг л та жишээ нь Америк судлаач гээл Оросд би Америкийн нэгдсэн улсыг судалдаг судлаач нар тэд нар бол бүгд англи хэлтэй. За одоо манайд одоо бас нэг Японы судлаач гээл одоо тийм хүмүүс гарсан да одоо нөгөө Сумо бүх тайлбарладаг Төмөрбаатар тэр нь бол Японы хэлтэй хүн. Жишээ нь Монгол судлаачдын олон улсын хурал гээл Монголд болоход ирж байгаа ер нь баг ихэнх эрдэмтэд монголоор одоо монгол хэлээр тодорхой хэмжээгээр ярьчдаг. Аа маш олон одоо Монгол улсын их сургууль монгол хэл сурж ирсэн тийм хүмүүс байдаг. Та төвд судлаач гэхээр төвдийн шашныг одоо шарын шашныг төвдийн шашин биш төвдөд одоо анх одоо төв нь байгаа тэр шашныг судалж байгаа танд төвд хэлээр та ярьж чадах уу? Төвдөр судар дамжуулсан шин л да. Судар үү. Нэгмит зөвгийн 40 жанраас их гэж юу гэсэн үг вэ? Энэ маань өөрөө нөгөө нэг мэгцэн гэдгийг. Зүгээр үгүй орчуул бол шинэ Монголоор одоо юу гэдгийг далаа их багш мэнч гэдэг юм уу тэр шиг Монголоор та хэлж чадахгүй мигмид зүгээр 40 жанраас яг яг энэ л нэг үс тийм мигмид гэдэг нэг мигмид гэдэг чинь зоригдлыг үү те сэв гэдэг чинь энэ 40 жанраас гэдэг чинь зоригдлыг одоо хамаг амтныг энэ гэж энэ зонгохыг яасан юу гэдгийг би таны яриас миний гол ярьсан юм маань ийм том юм байгаа. Энийг ядаж би энэ хугацаанд л юу яах гэдэг штеп. Хугацаа маань богинохан байгаа учраас би тэр төвдөлийн шалгалт өгөөсөө илүү ядаж энийг маань сонирхвол бид нар цагийн мэнс энийг ярих чи их буруу. Ягаад гэхээр энэ нөхөр нэг шийдэ хийцэн тэрийгэ зарлах гэдэг юм байна гэж хүмүүс буруу ойлгочих واخ. Энэ шийдийн дотор өөрөө чи хэлж байгаа бүх юм байгаа болохоор бид нар цагийн мэн гэдэг сайт руу ороод энийг харж болох юм байна гэж. 1953 үгс утгаар. За би тэрийг бас зарлана. Тэгэхээр үзэгчдээ манай өнөөдрийн зочноор шарын шашныг буюу буддизмыг судлаач Ажиагийн Цолмон гэрэл оролцож байна. Тэгэхээр бид өдөр болгон 18 цаг 30 минутаас 19 цаг 30 минутын хооронд энгийн яриа нэвтрүүлгээр сонирхолтой зочдыг урьж та бүхтэй холбож байгаа. Манай нэвтрүүлэг өнөө орой маргааш өглөө бас давтагдан түүнээс гадна өнөөдөр шуудаар дахан эрдэнэт хөвсгөл ла телевизийн сүлжээ сувгуудаар мөн Univision, Sky Media, MNBC-гээр шууд гарч байгаамаа. За тэгэхээр дараагийн нэг зочныг авчихгүй байла. За одоо 1 минутын хугацаа өгье. Нэвтрүүлэг дуусахад 15 минут дээр таныг сонсож байна. Аа байна байна. За энэ шашин сурчлаад байгаа юм да юм. За тасарчлаа. А тас. Тасраа яриараа таныг сонсч байна. Тасраагүй байна. Харин яриан тасалчлаа уцнаалахгүй ажил. А да. За энэ тасарчлаа. Байна уу? Таныг сонсч байна. Тасарчлаа. Гэхдээ нэг зүйл асууя л да. Өнөөдөр та яг шарын одоо буддизмыг судлаач гэж юм. Гэхдээ би яг энэ сэдвтэй холбоогүй нэг зүйл асуух. Та түрүү хэл Монгол орон одоо хэцүү байна амьдарч байна гэж. 90 оны өмнөх социализмыг хүмүүс янз бүрээр ярьж байгаа сайн муу одоо шашныг одоо ерөөсө зөвшөөрдгөө байсан гэж. Аа бидний 90 оноос өмнө нөгөө тахин шүтдэг байсан Ленин багш маань юу гэж хэлсэн гэхээр шашин бол ард түмнийг мунхруулагч, хар
тэмх юм аа гэд нэг хэлсэн. Үнэхээр Монгол улс 21 оноос хойш 90 оны хооронд бол ёстой бөөсөндөө баригдсан 700 гаруй сүм хийдтэй тэгээд баахан ламтай тийм улс байсан бол тодорхой хэмжээгээр хөгж чадсаа. Тэрний ачаар та бүтээр хоёлаа нэг нь Германд, нэг нь тухайн үеийн зүйл холбоот улсад бас мэрэгжил эзэмшсэн байна. Тэгээ би өөрөө чи хэлж байгаа зэрэг бид нар бүгдээрээ сайхан лам болоод ингээд завьлаа суугаад байх юм бол муу муха бүхнийг л таягтан хайж чадна гэж хэлж ирэв гэж би ойлголоо л доо. Гэхдээ жишээнд 39 онд Японууд Монгол руу дайраад ороод ирэхэд бид яах вэ? Бүгдээрээ за энэ дээр асуултыг ойлголоо. Тэгэхээр зэрэг юу Монголын хаад энэ бурхны шашныг оруулж ирэхин тулд ямар их хөрөнгө зарж яаж оруулж ирснийг жишээ нь Бабрын номд байдаг тий. А тэгвэл тэр их хөрөнгө зарж боловсруулсан тэр боловсралыг өнөөдөр бид нар гаргаж ирэхэд дэлхийн бүх урсгал эд баялагын урсгал найшаа орж ирэхээр ингээд бид нар энд ийм гайхамшиг байсан юм а гэдгийг үзүүлж болохоор тэр цаг үе бол маргашгүй ээ. Наашаа гэдэг нь хаашаа Монгол руу. Монгол руу. Тэгэхээр бусны ядуурч шүү дээ тэгэхээр. Аа. Манайх руу бүгд. Бид нар яагаад тэгэхээр зэрэг яагаад би энэ Нострадамус яриад байгаа юм бэ? Яагаад би өнөөдөр энд болорлолтыг ярих сонирхолтой байгаа юм бэ те? Яагаад Баярхүү Баатар ууийг энэ халуун цус энэ жавхлыг нэр ярих сонирхолтой байгаа юм бэ гэхлээр шин зэрэг бид нар яах өнөөдөр усанд ороод байна гэж байна тийм үү? Эний цаа жавхлыг юу хийж байна? Бидэнд ирээдүй байхгүй шүү дээ. Уух ус алга гიშ газар үлдэхгүй нь бид нарт би яаж амьдрах юм бэ гэсэн хүүхдийн яасан тийм халуун сэтгэв бид нар цаана байна шүү дээ. Тийм тэгэхлээр шин зэрэг өнөөдөр дэлхийн уух усгүй болж ин сүрэл нүрэлчлээ. За энэ сүрэлээс яаж гарах вэ? Гарц ирж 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 энэ хөдөлчин соёл зөв амьдрах байсан байна. Эний цаана ямар шинжлэх ухаан байж үгээ тэр хөгжүүлсэн шинжлэх ухаан энэ ард түмнийхээ хөгжүүлсэн шинжлэх ухааныг бид нар өнөөдөр гаргаж ирэх цагт энийг тосч авах хүлээж авах юу нэ хөрсөн цаана бэлэн байна. Өөрөөр хэлбэл бид нар 800 жилийн турш бурхан болно гэдэг мэрэгжлийг эзэмшсэн бол та одоо шилбэл инженерийн мэрэгжил 4 жил сурч эзэмшээд гараад ажлын талбар дээр гардаг мөн үү? А тэгвэл тэр ажлын талбар дээр гарч хэнийг юунаас аврах юм бэ гэхлээр зэрэг энэ хүн төрлөختөн чинь уух усгүй гэж хазаргу энэ оршихоогоо устгах ийм хэмжээнд энэ буруу үстэйсэн буюу энэ ахуйгаа хөгжүүлсэн энэ материалыг тавьчихсан энэ юм чинь шундлаар энэлдэг. Шундлаар энэлэхээр зэрэг энэ хамгаас төлөөр ягаад одоо чинь энэний жишээлбэл би төрөө Нострадамусын зөвгнөлийг явуулдгийн учир нь эртний мэрэгэн ухааныг орчин үеийн шинжлэх ухаанч мэрэгчлэн мэдлэгтэй хослуулахын цагт өнөөгийн хямралаас гарна. Тайптрийн ярих гол цэг маань өнөөгийн дэлхийн тогтолцооны хүн төрөлхтний тогтолцооны гажууд байгалийн сүрэлт дэлхийд нүрлээд байгаа аюул байхгүй юу? Эмнээс яаж гэтлэх вэ гэдэг ухааныг ингэж боловсруулж яа гэдэг тэр монголчуудын 700 жилийн турш хөгжүүлсэн тэр боловсролыг бид нар гаргаж ирэх юм бол бид нараас хүлээгээд байгаа дэлхийн цаанд ч байна. Эмнээг энэ хүмүүсийн хилээд байгаагаар жишээлбэл энэ баталгын хилээд байгаагаар энэ одоо бидний гаргаж ирэхийг дэлхийн хүлээгээд сонж ирнэ гэж байгаа юм уу? Би тэрэнд өрмшөхгүй байна. За наадхай чинь тийм учраас би хийсэн юм их байгаа. Тийм учраас энийг хийсэн тэр эрдэмтдийн тий эртний мэрэгэн ухааныг орчин үеийн шинжлэх ухаанд мэдлэгтэй хавсруулахын цагт энэ хямралаас гарна. Эртний соёлд гүрэн өнөөгийн хямр иргэншлийн ялцралыг урдаас тооцоолж байж түүнээс гэтлэх арга замыг боловсруулж байж тэр технологиг монголчууд боловсруулж байж гэдгийг тэд нар хэлээд байж тийм баримт кинонуудыг би цуглуулж чад тэр болгоныхаа багтаач тэр олон цувралуудаа хийсэн байхгүй юу. Энэ дээр яахлаараа зэрэг өнөөдөр Нострадамусын судлал дэлхийд тийм өчтэй улам өрчмөд шинжлэх ухаан хөгжиж тусам өрчмөд хөгжиж байхад манад яагаас сурахгүй байна уу те. Энэ 19 оны 7 сард Монголын Чингис хааныг дахин зөө ялгамаа гэсэн ийм байсаа дэлхийн ярсаар л бид нар энэ талаас шимэг байна. Эмүүнийг ийм юм байна али хүмүүсээ энэ тал руу нэг анхаарлаа хандуулаач э гэдэг юм ийм л хүсэж байгаа юм л да. За дараагийн зочныг авчи. За таныг сонсож байна. Алло. А таныг сонсож байна. Тэгэхээр би нэг юм хэлчихье. Одоо тэр 800 жилийн дараа тэнгэрээс сууж ирсэн тэр элч нь одоо Монгол төрчих байгаа шүү. Тэгээд тэр их төрөнгөө төрөөд одоо яг сайхан болоод ингээд яг чадлын ингээ ороод ил яг тэр үед нь одоо энэ дуучин завхлан одоо тэр ясгал хийдэг зам эднээс хамгийн түрүүлж одоо тэр үнийг өглөөд хорсон байна. Тэгээд удмаар одоо та шашны сэтгэлтнүүд энэ баруунгийн бөөнөр тэгээд тэр одоо Сүхбаатарын Баттууд, Нэгумбийн Хөлт, дахиад илүүтэй захтан хуй гэхмэтийн ингээд улсууд араасан дагаад тэр үнийг хоролт улам одоо юм хөнгөө болгосон. Дээрээс нь хошин шогийнхан харан хамтлагийнхан ингээд бас энэтэй хамтарсан байна. Гэхмэтийн нийгмийн нэгдтэй хүмүүс их оролцсон. Ийм хоолн зүйд хүлээл байгаа тэр үнийг нэгсэн дарсан байхгүй. Ингээд нөгөө сайсайх юм эргээд одоо буцаад яг сайхан болоод яаж хийх вэ гэхээр цагаараа сайхан болно. За тэгээд
нийслэл маань байнгын салхитай утаагүй байх хэрэгтэй. Ингээд их олон цаахан дэвшлигс ирэх юм байх техникийн хэлбэр. Тэгээд тэднүүсийн ингээд хорлцсон учраас эргээд бүхэн байх хэрэгтэй болж хэлж. Тэгээд одоо тэр үнэгээ гутраас ингээд хаад яах юм бол дахиад тэр хэлчих чинь. Дараа дараагийнхаа бүх юм одоо тэр Монголын нуус цочны жинкээ хөөр Чингис хааны онгоо одоо юу гэдэг юм Монголын бүх юмнуудыг нээж гарах хэрэгтэй байхгүй. Тэгээд тэр нээж толтууд одоо бүх юм гарах хэрэгтэй. Тэгэхэд одоо тэднүүсийн хүн бол одоо ингээд хийлэг нэгсэн үүдэг үл хүн оролцсон. Одоо ийм л асуудал байгаа шүү дээ. За тэгэхээр энэ дээр бол тэр ардын одоо жишээлбэл тэр мөнгө саргуул гэдэг хүнийг хааныг тодорхойллаа гэл ингээл энэ бол юу болоод байна шүү хүмүүсийн ярианы очин шигэн сэдв болчих гээд байна те. Тэр тодорхой өн мөнгө саргуул гэдэг юм уу? Гөө тодорхойллаа гэл тэгээдсэн шүү дээ. Тийм 6 сард нөлөөл юм байна те. А миний хувьд бол энэ хутагтын дөрөвний сургаалд асуудал байгаа. За өндөрлөгтөө яаж хизээ яаж юунаас гарах юм те. Энэ ямар ухраас юунаас олж 8 шинжлэлийн дараа тэнгэрээс юу дэлхийн хэмэл ингэсэн таав нэгдэг тооцоолыг юунаас олж гаргав дэлхийн 800-ны өмнө те одоо жишээлбэл зовлонгийн шалтгаан нь энэ мунхаас үүдэх буруу үзэл тийм үү а энэ юу их лэр зэрэг би бурхан гэдэгт итгэж чадаагүй тэр нөгөө ертөнцийн эзэн бол бүхнийг бүтээчихсэн гэдэг өөрөө ховь заяага хариуцаагүй энэ барууны энэ үзэл шүү дээ өнөөдөр тэр зайдкастийнхаа чинь энэ хямралын цааш шалтгааны шашны үзэл наав тэрний цааны юу юм тэр хэрэгсэн шашин а монголчуудын хувьд бол тэр дэлхийг эзэлчихсэн байж тээ тэр их эрх мэдл дээрээс яасан дэлхийн ирээдүйг төхнүүлэх хэрэгтэй гэдгийг ярилцчихсэн гэдэг Марко Поло тэнд батлсан байж тээ а тэгэхээр зэрэг тэр хаадууд чинь дэлхийг яаж авах вэ гэдэг тэр энэ зөв үзэл дээрээс яаж исэн бэ энерч исэн өнөрх нэг ус өршөө энэ 10 цагаан буйнаар явж исэн гэдэг тээ чаа ойлголоо ер нь дэрэг энэ маань жоохон цаг маанд авчих учраас би энэ маань том сэдв учраас яаж тайлбарлахыг мэдгүй ингээд хажуугаар нь олон уцсайг удаагуурчих дээрээс нь та янз бүрийн асуулт асуучих тийм учраас би одоо энэнийгаа юу л да цолмон гэрлээ нэвтрүүлэг маань нэг цагийн хугацаатай нэг цагийн хугацаа гэдэг бол хүнд ямар нэг юм ойлгуулах ихэд ерөнхий мэдлэгийг хангалттай ойлгуулж болох хугацаа нэгэнт одоо телевизийн захиргаанаас тантай ярилцлага хийгсэн болохоор би хөтлөгчийн хувьд үгүй гэх хэрэг байхгүй. Хэдийгээр би бурхан шашны талаар нойл мэдлэгтэй одоо 57 нас хүртэл ганданд очиод нэг юм өөртөө өмшүүлж үзээгүй. Гэхдээ нэг зүйл дээр би тантай санал нэг байна. Төвний хүний хэлж байгаа дээр юу гэхээр хүн төрлөختн сүмж байна, мөхөл рүүгээ яваад байна гэхдээ энэ маягаар ингээд чаддаг нь хагартлаа байж чадахгүй нь хогчнээ гэдээ байх юм бол хүн төрлөختн мөхөл рүүгээ явна. Хамгийн наад зах нь байгаль орчин сүйлээд эхэлсэн. Би энийг шашинтай холбож ойлгож ойлгох мэдэхгүй байна. Би одоо таны ярьж байгааг би буруу зөв гэж хэлэх надад ирэх байхгүй. Яг л би шашны талаар, буддизмын талаар ямар ч мэдлэггүй, мэдэхгүй. Аа, далаа багштай гэж хэлсэн байдаг. Хүний шунал хязгааргүй, дэлхийн нөөц хязгаартай. Яг түүний таны хэлдгээр уу? Одоо манай болор болдын болор цэг инфо одоо вебсайтын аяг өөрчлөгдсөн байлаа. Өвлд цэг болор цэг инфо гэдэг. Тэрнээр тэр бичиж байгаа зүйл уу? Тэр сайт гайст гэдэг бол ерөөсөө энэ хүн төрлөختөн энэ арчилгээчийн зарчмаар яваад байх юм бол нэг хэсэг нь хагартлаа байж гэн, нэг хэсэг нь үгүйгүй ядаа болно эцсийн үрдүнд дайн дажин үмэн самун аль нэг улс орнд битэл хоёр улсын хооронд хэсэг улсын хооронд тасрахгүй байгаль орчин сүйднэ гэдэгтэй бол би санал нэг байна. Үнийг өөрчлөхээр бүгдээрээ залбир сууж байгаа за ёстой шунлгуу болый гэж залбираа сууж хаад бүгд шунлгуу болчихно гэдэгт би итгэхгүй. Залбир суусан гэж хэн хэлээд байгаа монголчуудыг те? Уу одоо лам болов залбираа суун. Лам болов залбираа сууж өгнө яаж ийн үгдгийг бас шилбэл хэн хэлээд яаж мэдээд байна те? Тэр чинь хамгийн гол нь тэр яаж аврах уу гэдэг ухаанаа боловсруулж штэ те. Аа тэгэд энэ цагт нь ингэж гарч ирнэ гэдэг ирээдүйн цаг дээр тэр юм ажиллаа штэ. Одоо жишээлбэл та сая хэллээ те. Энэ материалыг хүний шунал хязгааргүй нөгөө нэг байгалийн байдлыг хязгаартай гэх те. А тэгвэл энэ хязгааргүй оюу ухааныг те хязгааргүй хөгжүүлэх тэр боломж руу яаж оруулах вэ гэдгийг дэлхийн эрдэмтэд тайгаад байна шүү дээ. Өөрөөр хэлбэл энэ материализм хөгжөд идеализм нь орхигдчихад байна шүү дээ те. А энэ хязгааргүй хөгжих хөгжүүлэлгийг монголчууд хөгжүүлсэн дээрээс тэр ирээдүйн цагаа хэлсэн байна шүү дээ. Одоо энэ цагаан морин жилийн хувьсгалыг хэлсэн. Тэгээд 99 оны 7 юу туулаа жилдээ тонол богдоон зална гэснийг тэнд 99 оны 7 сард Монголын хаан залрнаа гэдээ хэлчихсэн те. А энэ бол ямар шинжлэх ухаанаар яаж байгаа юм бэ гэхэл
монголчууд энэ хотод богдууд яадаг нь нийгмийг яаж төрний юм хамгийн зан зөв зохион байгуулах вэ гэдэг шалгарсан технологи юм а гэдгийг одоо чинь манай судлаач хэлж байна те. Энийг ард түмэнд ойлгомжтой гаргаж тайлбарлая. Манай судлаач гэдэг маань одоо нэг шинжлэх ухааны академиэр хүлээн шинжлэх ухааны академиэр хүлээн зөвшөөрөгдсөн шинжлэх ухааны академийн төвд судлаач нэм очир гэдэг хүн ижсэн энийг ярьж ясныг би өөрийнхөө тэр сурлуудаа бас тэр яриад тавьчихсан байна. Шин одоо тэр төвд судлаач тэр хүний эсвэл одоо чинь таныг ийм ярихад нийгэмд хүлээн зөвшөөрөх, ойлгох, сонирхох хувь нь ер нь хичнээн байх бол өнөөгийн залуус. Уг нь энэ телевиз чинь энэ хамгийн юм чинь хамгийн гол нь би сэтгүүлчийг яах гэдэг нь тэр нэг одоо чинь та ган тулахгүй би Америкийн тухай буруу ярьсанараа ажилласаа хөсөгчихсэн гэсэн тий. Аргагүй шүү дээ та тэднээс хоол олж идчихэж байгаа юм шиг гэсэн тий. А энэ цалингийн эрхшилд байдаг энэ боловсон хүчнийг 21 оноос хойш бий болгосон байна шүү дээ. А тэгвэл монголчууд өмнө нь цалингүй ажилчин анги байгаагүй ингээдтэй энэ дэлхийн ирээдүг тооцоолж ирсэн тэр дагуу бүх юм болж байгаа учраас Нострадамус судлаач хэлээд байна шүү дээ. Ирээдүг мэддэг шинжилхүүхан байж эртний соёл төрөнд тэр дагуу ирээдүг зохион байгуулж байж тэр ноос руу яаж нэвтрэх вэ гэж үздэг юм. За үзэгчдээ нэвтрүүлэг дуусахад 4 минут байна. Би сүүлчийн зочныг авчийн утсаараа та 1 минутын хугацаанд манай цолмон гэрлээс асуултаа тавьж болно. За таныг сонсож байна. А байна за за төрөнийхөө гүйцээгээ хэлчихээ та би гүйцээ чадаагүй. За та жоохон чанга ирэхгүй юу? Харин тийм тэгээ төрөнийгөө нэг 700 жилийн нэг Буддын шашны төрөөс 700 жил дэмжиж байхад өнөөдөр нэг хідэн лам нар байгаа. Тэгэхэд бөө гэрээс төрөөс нэг жил дэмжиж байхад 10 хэдэн жилийн дотор 30 мянган бөө ингээд ламнаас даваа явуулсан энэ өөрчлөн ерөөсөн Монголын өөрө үндэсний язгуурын тийм ухаан шашин юм биш үү гэж бодоод байна л дээ. Энэ шарын шашин чи өөрөө харь төвд маягт арай холын тийм юм биш үү гэж бодоод байна л дээ. Нэг нь 700 жил дэмжиж байхад чин одоо ийм зам байгаад байдаг чинь нэгч 10-р жилийн дотор төрөөс нэгч дэмжээгүй байхад чинь ингээд 30-аад лам нарын тоонох даваа явуулчихлаа. Тэгэхээр буддын шашин лам нарыг татвараас чөлөөлөөд ингээд олон жил дэмжиж байсан хэвээр бол. А тэгээ бас ганц юм хэлчихэд тэр Сетхартагээд бурхан багшаад байгаа шиг Монгол хүн хүний биш үү? Тэр ерөөсөө энэ тэр үед чинь тэр үеийн нутаг чинь ерөөсөө Монголын нутаг байсан байхгүй юу да? За одоо энийг хэлэх чинь тэр 700 жилийн дэмжлэг 10 жилийн дэмжлэгийн тухай. Оо 1 минут болчих. За. Та хариулах уу? За энэ төр ч одоо би юу хариулах вдэ те? Монголчууд чинь ард түмэн нэгэнтээ тэнэг биш болоод бодвол энэ бурхны шашны яаж болов уу? А хамгийн гол нь одоо хэлээд тэ буян гэдгийг мэдээ те. Буян гэдэг маань хамгийг аврах, хамаг амтныг аврах агуу үзлээс эхэлдэг юм байна те. Гэтэл энэ агуу үзлэр үзсэн дэлхийг бид нар аварна гэсэн энэ хүмүүсийн энэ үйл ажиллагаан дээр энэ шашныхан маань те цаан ийм шийдэл ухаан байгаа юм шүү. Ингиж бид нар 99 оны 7 сард 9-р богдоон залсны цаана ийм шийдэл ухаан байгаа юм шүү гэдгийг л хамтдаа энийг тайлбарлаж энэ буян нүгэл гэдэг юмыг ард түмэнд нэг зөв ойлгуулах хэсэ. Ядаж буян нүгэл гэдэг нь ялгаа сулгаагийн зааг нь юм а гэдгийг заагаад өгчих юм бол энэ сая 20 жил дондсон энэ ард түмнийхээ ингэдэл нэтгэлийг алдаад байгаад хүрчихсэн энэ юм а цэцэрх болов гэж бодож штэ. Тэгэхээр үзэгчдээ Буддизм судлаач Солон гэрэлтэй уулзвал хаана очих вэ? Манайх одоо офистэй болж байгаа юм шиг лээ. Өнөөдөр ямар ч юм нэг газар нүгж орж ирнэ гэсэн. Ер нь 99031953-аар устна. 99031953 юм байна. 89130259. Хоёр дахь утсан уу? 89130209259 гэдэг утсаар манай зочинтой холбогдж болох юм байна. Би танаас өнөөдрийнхөө сүлжин шиг асуудаг асууя да. Хуцаа дуусах шиг байна. Мэдээж энэ сэдвэр тав өдөр 1 цаг үтэл 10 цаг хойлохны ирсэн ч дуусахгүй том сэдв. Тий. Хүн төрлөختний үүссэн цагаас л одоо магадгүй бий болсон сэдв байх. Бурхан байдаг, байдгүй, далдын хүч байдаг, байдгүй гэл тий. Аа одоо кинон дээр ч юм уу одоо интернетээс одоо харахад тэр дэрүүн ном сонин элдэв хүнээс зүгээр сонсож байхад л одоо тэр мундаг Эрдэнэтэй номтой ламнар бол ингээл завьл сууж байгаа л агараас хөөрдөг гэдэргээд байдаг. Одоо би өнөөдөр хүртэл олж хараагүй л. Аа. А гэхдээ хүн төрлөختөн бол үргэлж сайн сайханд нэг юм мөрөөдчих ёстой байх. Аа. Магадгүй энэ энэ шашин гэдэг зүйлч байгаа юм л бид хэлж мэдэхгүй. Аа шарын шашин байна уу, буддийн шашин байна уу, христийн шашин байна уу? Ялгаагүй л хүний сайн сайхны төлөөл байдаг. Ингээд та сүүлчийн 1 минутад чухам юу хийж бид яаж энэ төрийг сайжруулах юм бэ тэрийг нэг хэлээд өгөхгүй юу?
Тийм буй нүдэл ялгаж салгаж мэдгийл гэж хэлэх байна. А гандан очоод ном уншулж байгаа бол тэнд гандан ямар учиртай ном уншигдээ ингэ л зэрэг бурхан болъё гэдэг тий. Бурхан ном хургийн чуулганд би гэгээр л төртлөө гэдэг юм уу? Миний өглөг тэргүй зүйлсээр хамаг амтны шинэл бурхан болох болтгой гэдэг. А тэгээд яаж бурхан болдгийг юм бэ гэдэг арга замыг заадагас биш. Яаж сайн сэтгүүлч болох вэ гэдэг арга зам тэнд заагддаггүй шүү дээ тий. А тэгэхээр зэрэг сэтгүүлч гэдэг энэ юм чи харин ч энийг орхиосоо болоосоо ингээ хамгийг аврахын төлөө энэ агуу ухааны хөгжүүлээс өөрөөр хэлбэл та сая хүн нисдгийм үгүй юм уу мэдэхгүй гэж байна те. А тэгвэл энэ материалгаар өгсөн хүний оюун ухаан чинь ямар ч зүйлийг бүтээчихв. Одоо жишээлбэл энэ интернетээ гарыг тий болгосоод энэ юм хийж байна те. Тэгэхээр зөв үзлээр ингээд хамгийг аварна гэдэг энэ үзлээр явах юм бол тэр нисэн яа гэдэгт бол итгэж болно гэдгийг одоо манай залуучууд яриад байна. Энийг би цуглуулад энэ хүмүүсийнхаа яриаг нэг сонсох ийм цаг зав энэ хөвлөлийн мэдээлэлх маань олгоосой л гэж хүсэж байна. За баярлалаа таны буддизм судлалын ажилд хүшээ амжилт хүсье. Үзэгчдээ баярлалаа. Манай нэвтрүүлэг орой давтан маргааш өглөө давтна баярлалаа. За баярлалаа.